Эрчээд амар түлэгдсэн. Харс амар хорсож байна. Уг нь нарны тас айгүй сайн түрхсэн. Сүүдрөвч нь цуусан. Амар түлэгдсэн харагдаж байна. Тэгээд та тос авах гэдэг шийдлгүүр орж байна. Тэгээд дэлгүүр нь яг байрны хажууд байрнаас гараад дэлгүүр. Энэ нь надад амар таалагдж байна. За дэлгүүр хамтаарай. Энэ нөгөө дэлгүүрч чи арда бүх төрлийн хүүхдийн палаж хүртлээ. Ийм хөрхөн палаж. Материал нь ч жоохон нейлонтой юм байна. За тэгэл ийм хувой мувой гэсэн бичгтэй. Футбол кнут байна. Ийм ийм зурагтай. Эдэр юу энэ даун цонх байна. Нуудаа хийж авч явах даун цонх байна. Энэ хада 72 даун цонх цонхнууд хүртэл зарчжээ. Эдэр ямар гүйл юм бэ? Нараа 5-2 скинэ. Энд нэг дондгоноод хөдөлдөг юм хөвгөлтэй юм байна. Энэ нэг укулеле зүйлээ тэр хөвгөн байна. Интересто хөрх юм шинара. 5-2 скин энэ нөгөө зүгээр л юм бэлэг дурсах юм. Энэ надад амар таарч байна. Надад ийм дотор хэлсэн.
Юу нэг юм юм зам байт нэг юм шилэн юм хийсэн байгаад дуртай. Ингээм туучсан. Бид нар одоо 12 цагтдаг ингээл 14.99 доллараар авах юм. Хүмүүс хүмүүс бидний гэвэл ийм юм байна. Ингээд юм багцаар 12 шүлгүүр явацгаа. За тэгээд юм цэцэг байна хараа. Энэ болохоор цэцэг нэг ирээд гэсэн. Яг энэ бүр юм гоёуд нэг үнэтэй юм бэлээ 10 хэдэн доллар байлоо 16 доллар ч гэлүүдээ надаа тгийж хэлсэн санагдчихэ. Except for the far right column. Ямар хөөрхөн. Гоё чимхэ хэрцэг юм аа. Яа, хөөрхөн. So. Тасаа юм хөөрхөн. Шортны хондог. Ямар хөөрхөн зурагтай юм бэ? Энэ хөөрхөн юм. Тэнд яа Hello Kitty-тэй юм айвуух байт юм байна. Энд айвуусан. Энэ ямар учиртай Hello Kitty байдгийг та мэдэхгүй байна. За энэ хараа. Ингээл зүүүлтийн хаваагийн өөрийнх нь хүмүүсийнх нь гар урлалын юм зүүүлт. Эмэг бугуурч. Энэ минь аим хөрхийн хараа ясна дэлхийдээ энэ цэцэг бичтэй. Амар хөрхийн юм гэж байна. Өглөөний цай. Чипс. Би чипс нээмэд дуртай. Ялангуяа Pringles. Зүгээр энэ original нь дуртай. Энэ чип Pringles-ийн чипс нь би юу нэг дуртай. За, тэгээд энд жимснүүд байна. Авокадо, авокадог бүхэл жимсэн энд одоо андаа халтгүй хоолны юмнууд байна. Майн, майн ээ. Идэх юмнууд энэ нөгөө нэг алдартай. Спамтай нөгөө юм алдартай юм аа. Энэ 10 доллар байх тийм нэг гэрээ 2 доллар юм байна. За тэгээд shrimp нэг өссөн бол гэж гүйж гараад хийх юм аа. Үнэхээр гоё төгөө юм аа. Манай дээр тийм нэг өгөх юм байна. Sorry. Тэг юу нэг ийм их хөөрхөн айгүй хөөрхөн зүгээр хандаа. Хүн салхихоо дундаа тэгээ хувцас хүний хэрэгтэй бүх юм багцсан. Маш хөөрхөн зүгээр энэ. Очтой зогсохгүй энэ. Зүгээр хөөрхөн очтой. Зүгээр нарын төлөгцөн. Гэртээ орё та. Энэ манах энэ байр нөгөө цаанасаа дэлгүүрээ ингэдэг юм байли би харуул. Тэр нөгөө нэг Airbnb-гэр байрныхаа захиалга өгсөн багхгүй. Тэгээд нэг код өгтмлээ. Тэг код энэ дээр хийгүү дотор нь байрныхаа дэлгүүр гарч ирдэг. Ингээ гараад ч тэгээ гоёгаад. Тэгээд энд нэг юм чип шиг юмтай. Тэгээд энийг оншуулгаад лифт нонгоо. Явж дээшээ гарч чадна гэсэн үг. Аа тэрнээс бол ийм юмгүй бол дээшээ гарч чадахгүй. Тэгэхээр ганц гадны хүмүүс юу ч оч чадахгүй гэсэн үг юм бэ нэ. Бидний байрлаж байгаа тохир 8. Одоо 8 дээр дарахдахгүй. Заавал энийг оншуулж 8 дээр дарахдаг. Тэгээд энэ дэлгүүрийн юу ажилтгийм бэлээ. Ингээд саний тэр чоожин дотор хийгээ. Тэгээд имейлээр нөгөө кодыг явуулчих юм. Тэгээд тэр кодоо ийгээд байрныхаа дэлгүүрийг аваад дотор дахиад нэг илүү запас дэлгүүр байдаг. Манай машины дэлгүүр. Энд ингээд зарим нь айлууд амьдардаг юм билээ. Манайх болохоор энэ 804 тавт. За гэрте орё. Инээг орой 11-ээс тэгээд хүүхдтэй юм чинь тухтаа ахаад өдрөөр бодолд хүрээсэлсэн. Тэгээд эндээс орой 6 гэж гарна. За parasailing хийчээд ирчлээ. Бүрэн тасархаа бодол энэ амар гоё бодол. Байны өрөө нэг юм. 0 нүртлийн бидэн энтертэй. Аим гоё. Гоё юм. Би сая усанд орчоод. Гэрлийн утраа. За эндээ хонгоо үлгөр ховцос эндүү байна. Энд бас хараа. Сейф байлээ. Юу н бүх буудлууд иймэрхүү өнөө сейфтэй гэдэг юм байлээ. Сайн манай өрөө. Ийм хоёр ортой. Харин машина паркч гэсэн үү? Аа, чи тийм ч юм даа наавд өрөө. Харин за ингээд ор хамгийн гоё нь юу вэ гэхээр балконоороо ингээд далайг хартаг. Тийм beach side өрөө юм байна. Гэтэ өнөөдөр бидний энд 26 хүртэл байна. Гэтэ айгүй гоё юм байна. Дараа нь ирвэл ийм resort гэж боолно. Гоё санагдлаа. Мм шампейн зурагт орн аймаг тухтан байна. Би савсанд орсон чи аймаг гоё юм.
Унаач ясан хөөрхөн ингээл л үү те. Бүжээгч тэнд ядраад унтчихвэн. Ахын бүжээгч хор буудалд үлдээд бид хоороо явж parasailing хийсэн. Би тэд буцах гээд Яа бүжээгч хоёр машина үлээлгэчихгүй яа. Би хоёр бүр ийм их очоод. Бүх очоод. Дээр нохноо тэрэгэн дээр суулгаад идрээ бүгдийн өрөөл ингээ явж гин. Тэсн чи буруу газар бус олоо нилээ халах юм шиг байна ёо. Миний охоо. Яа. Бид нэр нисгээд бөө юм болж чек ин хийлгүүлээд одоо онгоцондоо суухгаа байж энэ амар олон хүмүүс явж байна. Алайер дамжаад Денвер орно. За тэгээ онгоцондоо одоо нэг 5 цаг нисэндээ ингээд баахан ядсан идэв хүмүүс. Хүүхдтэй явж байгаа хүмүүсийг бизнес классын хаалгаар шууд оруулчих юм. Амин амар. Дээрээс очих борчлаа. Can you be my la la? Mira.